зууныг өртөөлсөн цаг хугацаа энийг тал нутгийг илээж чадсангүй. Морин шуурга, цас бороо, аянга цаглагаан хүртэл тэнэн их цоог нь хот ойлгосонгүй. Энэх тал нутаг сайн муу бүгдийг өөртөө шингээж үнэн худал бүхнийг өөртөө агуулжээ. Гагцгүй энд л түүний сүр хүч оршино. Агуу их сүр хүч. Нүүдлийн иргэншлийн томоохон төлөөлөл болж дэлхийн түүхэнд бичигдсэн монголчуудын дунд загалмайтныг игдэх христийн шашин онцгийн хэд хэдэн үе шаттайгаар дэлгэрсний түүхэн улмөр тал нутгийн зах хязгаараас уул хадны дурсалт зураг археологийн олдруудаарч илэрдэг. Манай эртний 9-р зууны үеэс өрн зүгээс христийн шашны Несторын урсгалыг дэлгэрүүлэхээр номлогч нар ирсэн төдийгүй 8 Крет аймгийн нүүдэлчид түүнд гүн итгэл бишрэлтэй байсан тухай Рашид ад-Дины судрын чуулганд тэмдэглэн үлдээж байна. Нэмэх тэмдэгч гэж байгаа загалмаач гэж яриад байгаа энэ тэмдэг бол хүн төрөлхийдний хувьд маш эртээ өссөн. За одоогийн баттай баримтаар бол дундад чулуун зөвсөг юм мезолитийн сүүл неолитийн үед өссөн гэж үздэг. Монгол нутагт одоогийн байдлаар мэдэгдээд байгаа одоо хамгийн эртний тэмдэг бол Увс аймгийн Зөв хангаа сумын нутаг Зураагийн улаан хад гэж байгаа. Энд дөрсөлсөн тэмдэг байгаа. За энэ тэмдэг бол өнөөгийн Монгол улсын нутгаас гаргаад 10 хэдэн газраас олдсон байна. За энэ дундаас яг христийн шашин одоо дэлгэрсэн хон хэрэгжилж байсан тэмдэгүүд бол бас бий л дээ. Жишээ нь Ван хаан тойрол бол ийм христ тэмдэгтэй байсан, энийг шүтэж байсан. Энэ бол төвхөн тусгасан тодорхой баримтууд. 10 хэдэн христ тэмдэгтэй байгаа юм л да. За эндээс бас нэг 7-8 ч юм уу яг христийн шашинтай холбоотой зүйлсүүд гарч ирж байгаа. Тэгэхээр нэгэнтээ байгаа зүйлийг бол яд үнэн байдлаар нь шинэ тухайн бол ерөөсөө үнэн бодтойг л ирэх ёстой шүү дээ. Энэ талаас нь авч үзэх хэрэгтэй юм аа. Несторын шишиг яагаад орон зүгрүүд илгэрвэ гэдгийг авч үзэх юм бол бас 6-р зуун, 7-р зуунаас ахуулаад Арабын Мухаммедийн шашин хийхэд дэлгэрэх болсон. Яг энэ нь шахагдаж орон зүгрийг хийхэд төгсөн юм а. Энэ нь явсаар нүүдэлчдийн бидний өвөг дээдсийн түүхэнд бас хэмжээгээр энэний нөлөө орж ирсэн юм байна. Энэний номлогч нар бидний өвөг дээдсийн дотор орж ирж ээж, сургаал номлоо айлтж ээж. Ийм ч учраас энтэй холбоотой дурсгалууд үлдээж дэв баримтууд үлдсэн байх нэ. Нестор гэдэг маань бол нөгөө Христийг номлогч хүн штэ. Одоо Христийг мэдснээс хойш 300 гаруй жилийн дараа төрсөн Христийн номлодог юм хүн. Христийн сургаалыг тайлбарлах нэг цоо шин урсгалыг бий болгосон. Түүнээсээ болоод тэгээд өөрийнхөө тэр нутаг Христ үтлэгтүүдийн нутгаас шахагдаж гарч ирсэн юм байна. Христийн шашны Несторын урсгал Азид нэвтрсний гол үүрэг гүйцэтгэсэн газар бол торгоны зам байсан гэж ном бүтээлдсэн байна. Торгоны замаар дамжин орж ирсэн христийн шашны Несторын урсгал нь одоогийн Багдад хотод төвтэй байсан бөгөөд Аз Европыг холбосон газар зүүн хувьд ашигтай газар нутагт байрлаж байсан юм. Алапен бол дорны чуулганы санвартан бөгөөд манай эртний 6-р зуунд тан улсад шашин дэлгэрүүлэхээр суурьшсан байдаг. Манай эртний 6-аас 8-р зууны үеийн тан улсын түүхээс харахад тэд томоохон хотуудад шашин дэлгэрүүлэх үйл ажиллагаагаа амжилттай явуулж олон тооны итгэгч нартай болсон тухай бид түүхээс харж болно. Гэхдээ тэр олон тооны Христэд итгэгч нар бүгд хятад үндэстнүүд байсан уу? Эсвэл өөр үндэстнүүд байв гэдгийг судалсаар байна.
10 дугаар зууны үеэс бол одоо хэрэг 8 онгууд зэрэг эртний Монгол овг аймагуд анхлан энэ христийн шашны энэ Нестор урсгалыг хүлээн авч дагаж бишрэх болжээ. За энэ талаар бол түүхийн сурвалж бичгүүд бол хангалттай байна. За тэр ч байтугай энэ археологийн зарим дурсгалууд одоо бидний үеийг хүртэл хадгалагдж үлдсэн байх юм аа. Амьдрал үргэлжилсээр хүмүүс инээж, уйлж, уулж, хайж, итгэж биширч байна. Тал нутагт нар мандаж байна. Үнэн эрэлд үргэлжилсээр. Несторчууд бол манай эртний 5 дугаар зууны хамгийн том чуулганы нэг Константинопол хотын тэргүүн бишоп Несторыг дагагч христийн шашны бүлэг юм аа. 6 дугаар зууны үед Хятадын тан улсад дэлгэрсэн бөгөөд төрийн шашин болтлон нутагшсан юм. Тэд сир хэлээр хүндэтгэл мөргөлөн явуулдаг байжээ. Ховд аймгийн Мөнх хайрхан сумын улаан толгойн сэр бичгийн дурсгал юм. Тэгээ энэхүү бичгийг 1988 онд манай археологч Баяр нутгийн иргэдийн тусламжтай олж илрүүлээд энэхүү бичээсийг анх олон нийтэд танилцуулсан байдаг. Энэхүү сэр бичгийн дээд талд христийн шашны загалмай тэмдгийн хэлбэртэй дүрс байгаа нь сонирхолтой бөгөөд дундад эртний Монголын Хэрээд 8 онгууд зэрэг аймагуудын дунд христийн шашны урсгал нэвтэрч байсан мэдээ баримттайч холбон үзэж болох талтай. 2015 онд Осава, Хүндэв, Сайто, Такахаши нар Хятад сэр 2 бичээсийг тодруулж бичээсийн хэв хуулгыг авч уншиж тайлсан байна. Нэгдүгээр сэр бичээсийн утга нь Библийн хуучин гэрээ номны дуулал 68-ын 5 дугаар ишлэл өөрийн ариун газарт байгч бурхан юм. Грекийн тооллын 1609, нийтийн тооллын 1298 он гэсэн бол 2 дахь сэр бичгийн дурсгал нь Иерусалимыг уулс хүрээлэн байдаг. Өдгөөгөөс мөнхөд хүртэл өөрийн хүмүүсийг эзэн хүрээлэн буюу дуулал 125-ын 2 дугаар ишлэлийг сийлжээ. Улаан толгойн сэр бичгийн хятад бичигт Дадагийн 2 дугаар он 6 дугаар сарын 18 дахь өдөр буюу 1298 оны 7 дугаар сарын 28 гэсэн оныг тод бичээд Гаутоны удирдсан дайны үйл ажиллагааг тэмдэглэжээ. Гаутон бол онгуудын хан Жорж бөгөөд христийн шашинт хан байсныг тэмдэглэдэг. Эмээс энэ хадны хятад бичээс мөн адил христийн шашинт онгууд аймгийн түүхийн нэгэн баримт юм. Энэ сэр бичээсний тухайд ярихлаа яалч шашны тухай ярих болно. Шашны тухайд ярина гэхэлэр христийн ертөнцийн тухай ярих болно. Христийн ном бол 2 тэр ойрох дорндоос өрн рүүч төгжсэн. Энэний яг номд бол христийн сургаал номлолыг дэлгэрүүлэхэд ашиглаж энэ бичээс үүсэж хөгжиж дэлгэрсэн байдаг. Өнөртний бэлэг тэмдгийг өөртөө шингээж их талын дунд онцгой содон харагдах боржин хад дааган чулуумын нууцлаг түүх эрэл хайгуулын зах сэжүүрийг элгэндэн тэрсээр Баян Хонгор аймгийн Баян булаг сумын төвөөс холбоохон оршно.
Энэхүү дурсгалын онцлог бол дөрвөлжин тэмдэглэгээтэй Несторын урсгалын загалмай тэмдэг байдгаараа онцлогтой мөн чулууны эргэн тойронд байгаа 80 орчим одоо дугуй цохилтууд бол бас энэ чулууны дурсгалыг сонирхолтой болгож байгаа. Он цагийн хувьд бол 8-аас 12 дугаар зууны үеийн 8-ны ханилегтай холбоотой болов уу гэж ингэ судлаачид үзэж байгаа. Несторын шашны нэг онцлог нь Христ тэмдэглэгийг тойруулан чимгэлсэн үрлэн модууд байдаг юм. Энийг нарны хүрд хэмээн дээдлэж дахин шүтдэг байсан нь олон түүхэн олдруудаас харж болох юм. Тал нутагт энэ мэд олон нууц хадгалагдсаар өнгөрсөн зууны үдэс зүртлийн хүлээс тайлагдаж хүмүүс зөвхөн үннийг хайх эрэлд орцгож байна. Баянгөлгийн аймгийн Сагсай сумын нутаг Даян нуурын эрэгт 6-аас 8 дугаар зууны үед оршин тогтнож байсан Эрдэнэ төрөг улсын түүхэнд толбогдох нэгэн хүн чулуун хөшөө байдгийг нутгийнхан Даян Баатрын хөшөө гэж нэрлэдэг. За энэ бол нэлээд нарийн хэстэй хүн чулуундаа тооцогдсон нүүр амны хэлбэр хүн дүрсэлж байгаа энэ хэлбэр эмэг чихний хэлбэр эдэр бол маш нарийн хэстэй ийм чулуун дурсгал байж байгаа. Нийт хүн чулуунд ерөнхийдөө давтагддаг энэ зураглал бол энэ байхгүй. За мөн одоо энгэрийн зүйлт нь бол маш ховор тийм олон тохиолддог одоо зүйлт дурсгалын хэлбэр биш учраас хийцээрээ бол бас судлаачдын анхаарлыг татж байгаа. За Даян Баатрын хөшөө энэ хүзүү цээж ингэрт одоо зүүсэн дүрслэл нь шууны хэлбэртэй маягийн дүрслэл байгаа. За энийг одоо юу байж болох талаар бол археологчд бол янз бүрийн санал гаргасан байдаг. За энэ дотроос бол Монголын археологч доктор Сэр Оджоо бол анх эртний түрэг хэлт аймагуудын дунд христийн шашин дэлгэрч байсантай одоо холбож үзэж за энийг бол загалмай тэмдгийн нэг хувилбар байж болох юм а гэсэн саналыг бол анх төвшүүлсэн байдаг. За зарим нь мөн одоо шууг дүрсэлсэн байдаг. Энд одоо бүргэд юм уу хүчрхэг юм байдлыг илтгэсэн энэ шууг дүрсэлсэн загалмай бол нэлээд болцсон байх юм а. Даян Баатрын хүн чулууны энгэр дэх шууны дүрстэй яг ижил хүрл шуван загалмай бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны үндэсний түүхийн музейд хадгалагдаж байна. Манай Несторын шачин там бол тийм түүний бол одоо юу гэж хэлж байна гэдэг хас гэж хэлж байна. Хас тэмдэг гэдэг л ийм нэр байж мэднэ. Тэр бол энэ манай энд бол яг жинхэнэ нэр нь бол ямрын гэдэг. Манай энд одоо 10 дэлгэрж байна. Одоо хөтөр яваарыг бүр байж мэднэ. Одоо нэ морин тамгаа тэнгэр тийм хөгтө хийдэг. Тэгвэл одоо морин дохом ширдэгтэй бүр юм ойдог. Тэгвэл манай энэ захар хүн одоо энэ эрхүүдийн Несторын шашны шүтдэг энэ хүн бол өгчий яахан хэлэрэн дээр маань хөр дээр бол тэр зурд тавьдаг. Энэ юмэжин сая дээтийн өгсөн хүн тавьж юм бомбалдаг. Иймээс ахын хэлээ энэ нэг ямар гэдэг нь бол одоо Несторын шашны бүлэгтэнд авч ижүүл орхигдож болох шиг байна гэж үйл байх мэн л. За Архангай аймгийн Эрдэнэ мандал сумаас баруун хойшоо 35 км орчим газар 2016 оноос энэхүү дурсгалыг одоо нээж илрүүлээд байна. Тэгээд энэхүү дурсгал бол манай 6-7 дугаар зууны үед Төв Азийн нутагт орж ирсэн Несторын урсгалын
одоо загалмай тэмдэг бөгөөд ижил төстэй ийм дурсгалууд бол Төв Азийн нутгаас нэлээдгүй тоогоор олддог. Одоогийн Булган аймгийн нутаг Намнан уулын Сүүжийн даваа гэдэг газраас олдсон 780 оны орчимд холбогдох рууны бичээст Уйгур хааны Нестер шүтлэгт нэгэн төшмөлийн тухай өгүүлсэн бичээсийг олж илрүүлсэн тухай Рамстедийн тэмдэглэлд үлдэж байна. Рамстед тэгээд ханд бангийн хүрээнд айлчилж Монголын Алтан уургийн ноён ханд бангаас түүний нутагт байгаа төгс дурсгалын соёлын олдууруудыг судлах талаар одоо санал хүсэл тавьж ирсэн. Тэгэхэд бол ханд бан бол шууд тгий та судал яв гэсэн ийм зүйлийг бол бас хэлээгүй байсан, бас бодол хийж ирсэн. За тэгээд Рамстед бол одоо ханд бантай ойртох, түүний сонирхлынхан дагуу яриа өгөх, асуултанд нь хариулах, за ер нь иймэрхүү байдлаар ойртсаар байгаа. Тэгээд өөрийнх нь бангийн хүрээний тэр хавцах нутагт бол судалгаа хийх ийм зөвшөөрлийг бол олж авсан юм байна. За тэгээд түүнийхээ дагуу бол энэ сүүж чадны энэ бичээсийг бол олсон. За энэ бол тухайн үедээ бол Монголд бол цоо шин зүйл байсан юм аа. Харин түүхэнд Хэрэдийн түүхэнд нэр нь үлдсэн хамгийн эртний хаан бол Маркус юм. 10 дугаар зуунаас Хэрэдийн Маркус хоёрхол хүртэж Христосын шашинд орсон гэх бөгөөд тун удалгүй тэдний хөрш 8-чууд Христосын шашныг хүлээн авсан нь тэдний зарим хатад Христийн сойрхол нэртэй байснаас мэдэгдэнэ гэж тэмдэглэн үлдээжээ. Хэрээд аймгийн өвөг дээдэс болох Маркус хаан гэж одоо түүхэн тэмдэглэгдсэн хүн Константин Полд очиж Христийн шашныг одоо хүлээж авсан тухай бас зурс мэдээ байдаг. Христийн шашны маш эртний хэлбэр болох тэр Нестрийн урсгал бол ингэж монголчуудын дунд тэр цагаан татаруудаар бас дамжиж одоо төгөж дэлгэрч ирсний жишээ нь Хэрээд болоод 8 мэрэгд нарт бас энэ шүтлэг тодорхой хэмжээгээр уламжилж байжээ гэж үзэж болох баримтууд хадгалагдаж үлдсэн байна. За тэгэхээр Хэрээд аймгийн ноёдууд хаадын угсааныхан хатад гүнжнэр энэ Нестрийн шүтлгийг одоо бас шүтэж байсан зарим одоо баримтаар хожмын баримтуудаар бол тодорхой харагддаг юм. Тэдний зам тайлагдаагүй олон нууц бий. Нууцлаг үнэнч бий. Хожим нээгдэх юр бусын гайхамшигч бий. Хамгийн чухал нь тэд зөвхөрлөлтгүй ирж хайж бас урагшилж байгаа итгэл найдвар төрүүлж байлаа. Тал нутагт хамгаас чухал нь итгэл найдвар ажээ. За Монгол орны өмнөд нутгаас олдсон Христийн шашны түүхтэй холбогдох өөр нэгэн дурсгал бол Өмнө Говь аймгийн Номгон сумаас олдсон бүрэн оршуулга байгаа. Тэгээ энэхүү оршуулгыг 2008 онд Монгол Улсын их сургуулийн археологи экспедиц малтаж тухайн үеийн Христийн шашин шүтдэг эмэгтэй иж бүрэн дурсгал болохыг баталсан байгаа. Буушнаас бол хясаагаар хийсэн юм загалмай маш өчүүхэн юм загалмай бол олдсон. За энэ загалмай бол яг тэр хүний цээжин тушаа байсан одоо ингэртэй зүүж байсан байгаа. За энэ загалмайн зэрэгцээ мөн чулуугаар хийсэн сувс одоо зүйлтнүүд за мөн явуу чимэглэл эмэг хүрэл тол зэрэг юм олдурууд олдсон. За энэ булшны оршуулгын зам үйл болоод мөн олдуурын байдлаар бол харьцуулсан судалгаагаар бол 13-аас 14 дугаар зам гэж анцгийг тогтоосон байгаа. За тэр булшнаас гарсан одоо хүний биеинд бол дээр хувцсны үлдэгдэл байсан. За энэ хувцсыг үйлдсэн тормын нэхээс хээ чимэглэл нь бол яг одоо Монголын эзэнт хүрэн за Юан улсын үеийн энэ
торог нөх ёстой бол ижилсэж байгаа юм. За тэгээд бид бол энэ их үгний бушийг бол үзэхдээ энэ бол тэр Христийн шашинд ялангуяа Хэрээд аймгийн нэгэн эмэгтэй оршуулга байсан болов уу гэж одоо ингэ таамаглаж байгаа. Мөн Дорнот аймгийн нутаг дах нэгэн булшнаас 13 загалмайн дүрсмхий чимэглэлтэй мөнгөн аяг олсон нь 12-оос 13 дугаар зууны үед хамаарах өвөрмөц олдвор юм. За энэ аяг бол тэр оршуулгын зам үеийн хувьд энэ аягыг бол ингээд хэдбүр дүрсийг эвдэж зориуд одоо шамшилгаж ингэж тавьсан байгаа. Тэгэхдээ энэ бол нэг юм торгон уутан дотор байсан. За энэ аяг бол хийцийн хувьд одоо нэг игэл боловч хээ чимэглэлийн байдал нэлээд анхаарал татдаг. Энэ амсрыг дагуулад монголчуудын уламжлалтын эвэр уулзаар чимэлсэн. За тэгэхдээ энэ эвэр уулзнуудын хоорондын зайд бол жижиг юм загалмай тэмдгүүдэд зогсон. За тэгэхээр энэ мөн л одоо дунд төсний Монгол аймагуд тэн дунд энэ Христийн шашин дэлгэрч болсон бит олдрууд хэлж болох юм. Өмнө аймгийн Номон сумын нутаг дугаар заставын Бүдүү модны гол хэмээх газраас олдсон Христийн шашны түүхэнд холбогдох өөр нэгэн дурсгал бол Титэн маягийн дүрс юм. Түүхийг тасралтгүй үргэлжлэх он цагийн хэлхээ гэж ярьдаг. Тэгвэл түүх он цагийг тасралтгүй хэлхэн үргэлжилж байна. Итгэл найдварын ярилж ялгаагүй. Арван 3 дугаар зуун эзэн Чингис хааны байгуулсан Монголын их төр тулс 200 орчим жил тасралтгүй угсаа залгамжиж Аз Европын олон орныг захирч байлаа. Гэхдээ зүгээр нэг захирсангүй хүн төрлөختний түүхэнд эн хамгалан тогтоосон байдаг юм. Монголын эзэн төрний тогтоосон энэ эн хамгалангийн мөн чанар нь ах уй соёл, шүтлэг бишрлэр өвөрмөц онцлог бүхий улс орнуудыг өөр өөрийнх нь өв соёлоор хүндэтгэж нэгэн аял савд багтааж чадсан Монголын эзэн төрний гол нууц байлаа. Монголчууд зөвхөн байлдан давааллыг хийж байсангүй тухайн улс орнуудад өөрийнх нь шүтэх бишрэх эрхийг нээж нээлттэй явуулж өөрсдийн ах уй соёлыг өвлөн залгамжлуулж өөрсдийнх нь улс оронд шин соёлын бүтээн байгуулалтуудыг хийлгэж байсан. Перси ертөнц буюу лалын шашны ертөнц, Алтан ордон, Христосын одоо шашны ертөнц тулс орнууд, Замун дорн дахны даосизм күнзийн сургаалтнуудын ертөнц, энэ бүгд бол нэгэн дээвэр дор инкам болон орчин тогтнож байсан тэр түүхэн цаг үе бол 13 дугаар зам. Энэ урд өмнө байлдан дагуулагчд бол эзэлж авсан орондоо өөрийнхөө одоо шашин сурталыг тулган хүлээлгэж байсан. Харин Чингис хаан бол тэр тухайн орны шашин шүтлэгт хүндэтгэлтэй хандаж тэр шашныг одоо дэмжих, хөхүүлэх бодлого баримталж байсан. Энэ бол одоо дэлхийн хэмжээний эзэн тулс байгуулахад бол нэг гол одоо хүчин зүйл болсон гэж үздэг.
Монголын хаад ийм л үзэл санааг баримталж байлаа. Харин Аргун хааны эмхээс ахуулаад Христийн шашин шүтдэг их хатын тухай нилээд мэдээвэ. Өврөг өөрийн дуртгалдаа инхүү тэмдэглэсэн байдаг. Хаан өрн дахин руу аялаад ирсэн, аяндаа яваад ирсэн олон тооны хүмүүсийг одоо олзолж авсан. Түүний дотор Вилгельм Бүшэ алдар дуран дарахныг ээж нь одоо гуйсаар байгаад түүнийг авсан гэсэн мэдээ болоод. Францын дархан Вилгельм бол тэн мөнгөн мод одоо босгохтой бол оройд нь бол ангел бурхныг одоо залсан байгаа. Энэ юуг харуулж байгаа гэхдээ зэрэг их Монгол улс бол олон шашныг хүлээн зөвшөөрч байсан. Тэрний дундаа ер нь Христийг хүлээн зөвшөөрч байсны одоо баталгаа юм л да. Соргогдсон мэхий хатан төрийн хэрэг явдлыг үнэн шударгаар явуулж байсан тухай Жувенигээс ахуулаад маш олон төвчид тэмдэглэн үлдээсэн байдаг. Түүний нөлөөгөөр том хүү их хаан мөнхөнч Христ итгэгч хөдөлгөтэй хэмээх охиныг хатанд өргөмжилсөн байдаг. За соргогдсон хатан бол өөрөө бол Христийн шашны Нестерианы одоо шүтдэг хүн байсан гэж бол гадныхан тэмдэглэсэн байдаг. За Рашид Азийн Жувений одоо ертөнцийн байлдан дагуулагчийн түүх Марко Поло, за Судрын чуулган, Монголын нууц тавчаагаад олон сурвалжуудад бол энэ хатны үйл ажиллагаа, тэний үйл хэргийн талаар бол бичиж тэмдэглэсэн байдаг. За энэ хүн бол зөвхөн өөрөө одоо Христийн шашин Нестерианыг шүтээж зогсохгүй бусад одоо шашныг шүтдэг хүмүүсүүдэд маш их хүндэтгэлтэй ханддаг. Түүний нэг хүү хулгуу бол хулгуугийн Илхатын хаант улсыг байгуулж одоогийн одоо Иран, Персийн нутагт бол захир сууж исэн. За тэнд бол одоо лалын шашны сургуулийг байгуулж хатны сургууль гэж бол хожим нэрлсэн байдаг. За ер нь бол Монголын экстэц нар за хаадууд за түүний хатад бол энэ олон шашныг одоо хүндлэх, хүлцэнгөө хандах, түүнийг одоо сүрсэд бишрэх, тухайн шашны одоо аль дэвшилттэй зүйлийг авч хэрэглэх ийм зүйлийг дээр бол маш их ухаалаг бодлого баримталдаг байсан. 1145 онд загалмайтны 2 дугаар аяндаан лалан ертөнцийн эсрэг бэлтгэгдэж байх үед Европ дахина Христ итгэлт хүчрхэг нэгэн хаан дорн зүгээс морилон ирж байгаа тухай цуу яриа анх удаа гарсан байдаг. Тэр хааны нэрийг Престер Жон гэдэг ажээ. Монголчуудын өвөг дээдс гэгдсэн хятадны Ляо улс гэж байгуулагдж байгаад 1120 оны үеэр зөрчдүүдэд халагдаж задран мөхсөн түүхтэй. Ингээд одоо Ляо улсын нийт ард түмэн болох хятадчууд хэд хэд хуваагдаж нэг хэсэг нь Елүдаши гэдэг удирдагч ноёныхоо удирдлагад ор алс өрн зүгт нүүдэлж оцсон байдаг. За энэ явцад Елүдаши хэмээх одоо тэргүүлэгчийн тухай домог цуу яриа Европт хүрчсэн байгаа нь тэр юм аа. Өөрөөр хэлбэл энэ хүний нэр Престер Жон гэдэг одоо агуу их Христийн шашныг ивэн тэтгэгч их хүний нэрээр Европын гүн төрч тэрслүүд лалын шашны төрөмгийллээс авран хамгаалнаа гэсэн ийм цуу яриагаар тархсан түүхтэй баг. За үүний дараа 100 жилийн дараа яг 100 жилийн дараа бас ийм цуу яриа Европ дахин сэргэж хүчээ авсан байгаа. Бас лалын ертөнцийн төрөмгийллийн эсрэг Европын ард түмнийг Христийн шашныг одоо авран хамгаалах их одоо юунд тэтгэж ирэх нэ гэж Престер Жон хэмээн нэрлэдэг юм байна гэж 100 жилийн дараа дахин ийм яриа цуу гарсан. За энэ нь бол юу байсан бэ гэхээр монголчуудын сайн мэдэх Ван хаан. дугаар зууны түүхэнд хамгийн нөлөө бүхий өөрөг гүйцэтгсэн Ван хаан тойрол. Тэр үнэхээр Престер Жон бол түүхийн олон ээдрээ тайлагдж мэдгий. Эртний домог гэж үзсэн түүхч үнэн болж хувирна.
800 гаруй жилийн тэртех хүлэгийн байгуулсан ил хаан тулсын үед зоосон мөнгө хийх урлаг сайжирч хамгийн олон хэлбэрээр гарсан байдаг нь олдсон юм. Харин Абага хааны үеэс эхлэн зоосны нөгөө талд цорын ганц эцэг хүү ARIUN сүнсний нэрээр Амин гэж арабаар тэмдэглэн загалмайг дүрслэх болжээ. Несторын шашин илэрхийлэх ийм зоос ил хаан тулсын угсаа залгамжилсан хаадуудын үед үргэлжилсээр Газаны хаанчлалын үед цаасан мөнгө гарах болсноор эслэгдэжээ. Тэгэхээр энэ бол юу харуулж байгаа юм Абага хааны үеэс эхлээд Монголын хаадуудад Монголын эзэнт улсын эрх мэдэлтнүүд бол Христосын шашин их зохион нөлөө үзүүлсэн бол таарна. Тэгэхээр ер нь бол одоо Өгөөдө хааны хатан дөргөн хатан дараа нь Гүй хааны хатан тэр Хаймиш гэдэг энэ хаадууд тэгээ дараа нь Ил хаадын одоо Абага аргун одоо тэр ялангуяа Газан тэр хаадуудын хаттууд нь өөрсдөө их Несторын шашинд их одоо талархалтай ханддаг, тэрийг дэмждэг, тэр шашныг одоо өөрснөө хөвтдөг юм байна. Тэгээд тэр нь эргээд нөгөө одоо хаадуудад өөрсөнд нөлөөлөд өөрөөр хэлбэл хаан төрийн мөнгөн дээр Несторын шашны одоо бидэг тэмдэг гарах ийм одоо нөхцөл бүрдсэн гэж ингэж үздэг. Тань самуу үл ойлголтын хатуу ширэмжилүүдэд тэд ийм нууцлаг байдлаар итгэл найдвараа заламжуулан үлдээдэг байжээ. Гэрийн хаан тооноор тэнгэрүүд харан эзэн бурхандаа сүслэн өргөнө. Ийм нууцлаг бэлгэдлийн сэтгэлгээ нүүдэлчдтэй л илүү холбоотой. (1220 онд Жүндүү буюу одоогийн Бээжин хотод нэгэн хөвгүн мэндэлжээ. Онгууд овгийн язгууртан Христ итгэлд эцэг эх нь түүнийг Бар Савма буюу Мацгийн хүү гэж нэрлэжээ. Савма 20 орчим насндаа санвартан болж Раббан гэх цолыг авчээ. Эдүгэ судлаачид Раббан Савмагийн Фаншан уулан дэх Даянчин оромжигч олсон байдаг. Rabban Sama was a Mongol ambassador. Раббан Савма бол Ил хаан аргунаас Францын хаант улс Ромын пап дэлгэсэн Монголын элч байсан юм. Өөр нэг судалгааны баримт бол Фаншан уулын загалмайтай чулуу юм. Фаншан уул бол Бээжингээс холгүй оршдог бөгөөд тэнд загалмай тэмдэг үхээ чулуу олсон нь одоо болтол судлаачдын анхаарлыг татсаар байна. Near to Beijing. 1278 онд Йоан Гүрнээс Хувилаа хааны элчийн хувиар Онгууд аймгийн Нестор шүтлэгтэн Раббан Савма өөрийн шав Раббан Маркусын хамт Илгаадын улсыг зоржээ. Ингээд 1287 онд Аргун хаан Раббан Савмаг Европ руу элчээр илгээсний зорилго нь өрнийн Христийнхэнтэй холбоо тогтоож Мамлюкийн Ислам улсыг дайлаар мордон Иерусалимыг чөлөөлөх явдал байлаа. Тэрээр Франкын хаан Филипп, Английн хаан 1-р Эдуард нартай уулзаж Аргун хааны саналыг уламжилсан байдаг. Сурвалжид тэмдэглэснээр Раббан Савма тэнд эзний зоогийн ёслолыг удирдсан гэж дурджээ. Энэ газрын нэр Базилика ди Сан Giovanni. 1288 оны улаан өндөгний баярын үеэр Раббан Савма Марк нар Хувилаа хааны элчээр ирсэн. Тэднийг элчээр илгээсэн шалтгаан бол пап болон Европын хаадуудтай уулзаж Иерусалимыг эзлээд байсан лалын шашинтнуудыг дарах улс төрийн зорилготой байсан юм. Раббан Савма Ромд 2 удаа ирсэн. Эхний удаа ирэхэд пап нас орсон байсан бөгөөд хоёр дахь удаахан ирэхэд нь пап 4-р Никол сонгогдсон байлаа. Тэрээр папын зөвшөөрлөөр улаан өндөгний баярын үйл ажиллагаанд эзний зоогийг удирдах эрхийг өгсөн байдаг.
Энэ үйл явдал бол Монгол болон Ромын хоорондох харилцааны эхлэл гүүр тавьсан үйл ажиллагаа байлаа. Хожим Аргун хаан Раббан Савмыг ихэд хүндлэн элчээр босож ирснийхэн төлөө түүнд хааны өргөөний хаалган тушаа сүм барьж өгсөн гэдэг. Аргун хааны Раббан Савмын хуурга зориулан босгосон сүм Жухам хаан ямар хэлбэр хийцтэй байсан нь тэмдэглэгдэн үлдсэнгүй. Бодвол он цагийн ирэх хэрэг явдлын улмаас үгүй болсон бизээ. Хоёрдугаар зууны сүүл үеэс монголчууд оюун санааны хорионоос тавигдлаа. Тэдний өмнө эрх чөлөө, итгэл үнэмшлийн шин амьдрал үүд хаалгаа нээлээ. Гэхдээ түүхийн эдрээ гашуун сургамжаа тэд батсангүй. Хамгийн эртний Христ итгэгчдийн үр хоочос эрхүүдүүдийн түүх. Эрхүүд овгийнхны үр хойчс өдгөө Өвөр Монголын Өртөн зас хорны Ордос аймгийн Үүшин хошуунд 300 орчим өр хайл оршин сууж байна. Энэ овгийнхан өөрсдийн шашин шүтлэг зан заншилан нэлээдгүй судалсаар иржээ. Жүлээ тоон төмөр хаан Бээкингээс ухран гарсан дараагаар Мин улсын чирэг гөрнөөнө Монгол чирэгийн хөөж олондоо явж Танаас үлдсэн кентонны онгодхон бас Монгол чиргийн дотор бас нэгэлдэг Монгол онгодхон байж. Тэгээд одоо сега мөн сега чирэгт байгууч Мин улсын чирэгт барагдахаа сайгаад мөн хогоом бол онгод гэж хэлэхгүй. Тэгвэл эрхүүд энэ сажинал нэрээр юм бол үгэн өөрийн канын нэр бодоо. Ингээд үгүй. Тэгвэл хааны бид бол эрхүүд хүн. Онгод хүн гэсэн гэдэг нот. Ам болон бусад их сурвалжаар эрхүүдүүдийн өвөгдөөс сорготон бүхий хатнаас улбаатай гэдэг. Тэгэхээр тэд үнэхээр хамгийн эртний христч монголчуудын үр хоочс мөн болж таарлаа. Дэвид. Дэвид духа. Яг одоо ихэр хүүд дээр үеэс нь ихэр хүүд гэдэг нь энэ нь бол хашим одоо манай эрхүүн шашин Монголд орж ирсэн хойд Жухам одоо онгодоор дамжсан юм уу эсвэл 8-аар дамжсан юм уу? Би үгүй бол 8-аар дамжсан бол боломж байна. 1649 онд Манжичин улс хошуунуудын шинэ хуваарлалт хийж Ордсын баруун өмнөд хэсгийг Үүшин хошуу гэж нэрийдэн 10 харьяа байгуулахад бүгд овгийн нэрээр хэрэгэлсэн тул эрхүүд овгийнхан цагрын дотор багтжээ. Энэ ямар учиртай зураг гинэ? Энэ бол Христ шин шашны зураг. Оройхол 9 тэнгэрээс буугаад ирээд хамаг голонд бол тэр биш та тэр модо тэр ямар модо гэдэг л одоо их тэнгэрийн их хав юу гэхэд манай Үүшинд бол 1580-ад оноос бол шарын шашинд орсон. Түүнээс өмнө бол бүр бөөгийн шашинд. Тэгвэл мануу ирсэн ирэхэд бол мануу дахид нь бол бүр энэ Несторын шашинд. Энэ бол Жангваадын сүмгч. Одоо Жангваадыгч бол энэ манай дээдэс байгаа. Энх хамуулан энэ үед энх хамуулан хаан жангшиж яваад одоо нэг газар цуглуулад энэ дэр сүм байгуул таны хойд өр хож сайн болно гэд
одоо сүм байгуулад бурхан шашинд орж шарын шашинд орсон анхны сүм байна. Энэ эрхүүдийн анх одоо шарын шашинд орсон сүм байна. Одоогийн өвөр Монголын нутаг орцсын бор бургасанд нутгийн дахилчаар илгээгдэн ажиллаж байсан эцэг Амтаа Мастаерийн тэмдэглэснээр эрхүүдийн шашин суртахуун бол нэгэн зүйлийн нууцлаг ном юм гэжээ. Энэ нь Библийн судрыг хэлж байгаа бөгөөд сэр хэл дээр бичигдсэн учраас зөвхөн багш нь л тэдэнд дамжуулдаг байж. Яванда номын утгыг мэдэх хүн цөөрч зөвхөн шүтээний хэлбэртэй болон үлджээ. Энэ номыг хий нээж болдгоо гэж л одоо хэлжсэн шүү дээ. Тэдний дахид өгнө багшны явардуул нээсэнгүй гэж одоо ингэж хэлж байлаа. Зөвхөн хуудсарч байгаа дээрээсэн бол шинэ торгоо авчираад одоо энэ шудрын тэр номын гадрыг бол одоо дээрээс нь давхарлаа л байна. Ингэж гад бол том юм нэг давхартай юм нэг ном байсан. Түүхийн хэд хэдэн үед өөрсдийн шашин шүтлэгэн хэвээр нь хадгалах боломжгүй байсан хэдий ч тэдний дагаж мөрддөг зүйлсэд загалмайн шашны зан үйлүүд хадгалагдсаар байжээ. Тэд уламжлалт шүтлэгэн нууж өөр шүтэн дахих болсон нь явандаан өөр хоорондоо холилдож жинхэнэ шүтэн нь үгүй болжээ. Миний үед ирэхэд бол тэр улаан тамцан манай их ахынд утгажсэн. Тэг тэр үед бол одоо батотор бол тэр яг сэг юуны бол байколэ. Сэг аргун номны байколэ. Аргун номын оронт нэг улаан тамцан дахид тамгот содор байна. Мань улаан тулаа танаас бурхан амин байжээд. Чул дахид гэсэг ёсол төрөм нуулаа мен угийн усгаар байна. Дахид таам бол энэ соосгад манай хату гэдүүлэн бүр 8 сарын 13-нд чаалсрын шинийн 3-нд ховс сарын шинийн 3-нд бүр нэгдүүлдэг гэсэн байна. Эцэгдэн бүр эгэлтэйгэр бол нэг удаад нэг айлах нэг ямаа тэр заваач ингэ tagad. Тэр бүр ямаала такана сими. Энэ байдан ууг байсан байдалтай. Энэ ямаа налаад таксан драавор тэр ямаана махын идэцгаад явсан сайхан цагаалаад бүр тэр сонөтэн түлэжсэн. Ийм байлгүй мано биеэр үдээсэн. 12 дугаар зууны үеийн Онгууд аймгийн дунд Христ итгэл дэлгэрч байсан баримт олон сүмийн тойронд үлдсэн загалмайн дүрс бүхий булшны чулуунаас харагддаг. За өвөр Монголын өөртөц хорны Дархан Муумын гуушууны Батгаалга хэмээх газраас олдоод байгаа олон сүмийн тойрон дээр бид нар ирээд байна. Тэгээ 1929 онд анх Шведийн нэрт археологч Свен Хедний экспедиц бол энэхүү тойрыг илрүүлсэн. Тэгээ энэхүү тойрны одоо үргэлжлэл судалгааг бол 1939 онд Америкийн нэр дэвтэмтэн Оуэн Латимор бол хийсэн байдаг. Тэгээд үүнээс хойш бол одоо тун удалгүй Японы томоохон судалгааны баг бол энэхүү дурсгал дээр ажиллаад за ингээд хэд хэдэн сүмийн дурсгалыг бол илрүүлсэн байдаг юм аа. Онгуудууд олон нийслэлтэй байсны нэг нь олон сүмийн хот байсан байна. Онгууд аймгийн олон сүмийн тойрын судалгааг Японы эрдэмтэд дэлхийн 2 дугаар дайны үеэр хийсэн. Онгууд аймгийн хаан Жоржийг Христийн шашинтай гэж тэмдэглэдэг. Католик санвартан Жон Хятад ирээд Онгуудын Жорж хаантай уулзсан байдаг.
Тэд хоорондоо маш сайн ойлголцсон бөгөөд олон сүмийн хотод сүм барих зөвшөөрөл өгсөн гэдэг. It was a wonderful beginning for me. Төв Аз дахь Христийн шашны түүхэнд толбогдох түүхийн судалгаа маань миний сайхан эхлэл байсан юм аа. 7 голын дурсгал буюу Казахстан, Кыргызстан дахь 6 буусны чулууны судалгаа миний анхаарлыг татсан юм. Эдгээр дурсгалууд нь 13 дугаар зууны төгсгөл үеэс 14 дугаар зууны дунд үе хүртэлх цагаатан улсын түүхэнд төдийгүй тухайн үед толбогдох улс төр шашны олон харилцааг судлах боломж өгдгөөрөн ихээхэн ач холбогдолтой юм аа. Хэдийгээр эрхүүдүүд өвөг дээдсийн шүтлэг зан үйлийг марцгаж гисэн эцэг Антон Мастай эрд тэдний тухай олон мэдээ баримтыг бидэнд үлдээжээ. Антон Мастарт Христийн шашны сайн мэдээг түгэж үйлчилснээр түүний гавья хязгаарлагдахгүй юм. Тэрээр Ордос нутгийн аман зохиол, ард олны зан заншил, үүх түүхийг судалж, Ордосын аман зохиол гэх бүтээлийн дуурвиж соён гэгэрлийн зам мөрийг утгаар нь бүтээж чаджээ. Мөн Христийн шашин дэлгэрүүлэгч Джеймс Гилмор нүүдэлчдийн ахуй байдал тэдний шашин тандах хандлагын талаар тэмдэглэж үлдээсэн нь ихэд үн цэнтэй бүтээлд тооцогддог юм. Тэрээр 19-р зууны 70 донд нүүдэлчдийн дунд суурьшин Монголын тал нутгаар хэд хэдэн удаа аялсан байдаг. Монголчуудтай ойртон нөхөрлөж, богино хугацаанд монгол хэлийг сураад сайн мэдээг түгэж эхэлсэн байна. Түүний бичсэн монголчуудын дунд аяллаа тэмдэглэл нь ихэд алдаршжээ. Энэ ном тухайн үеийн Европын уншигчдад монголчуудын тухай олон шинэ мэдээллийг дамжуулснараа ихэд үнэлэгдэж байлаа. Джеймс Гилморын энэхүү бүтээлийг шүүмжлэгчид жинхэнэ үдсэн харсан туулсан зовлон бэрхшээлээ үннээр бичсэн тул өнөө үеийн Робинсон Крузо гэж үнэлэгдсэн юм. Rediscovery of Tartary. Монголын эзэнт гүрэн мөкснөөс хойш хэдэн зууны дараа католикийн шашин дэлгэрүүлэгчид дахиад цагаан харим руу дөгөж ирсэн юм. Бид нар нүүдэлчдийн дунд дахин дэлгэрсэн энэ шашин дэлгэрүүлэх үйл ажиллагааг хоёр үед хуваан авч үзэж болох юм. Нэгд нь шууд бусаар нүүдэлчдийн тухай мэдээ үлдсэн. 17 дугаар зууны ихэнх үед Иесутүүд Хятад болон Төв Азийн газрын зураг үйлдсэн бөгөөд хэдийгээр тэд монголчуудын тухай сайн мэдэхгүй ч санаартан Мартино Мартини анхны мэдээг тэрхүү газрын турагт тэмдэглэж үлдээсэн байт юм. Хоёрт нь шууд байдлаар нүүдэлчдийн тухай мэдэж авсан. 17 дугаар зууны сүүлээр Иесутийн санаартан Фердинанд Фербест Хятад ирсэн бөгөөд анхны цагаан хэрэмний цаана байгаа нүүдэлчдэд хүрсэн байдаг юм. Тэрнээс хойш нэлээдгүй тооны католик шашин дэлгэрүүлэгчид нүүдэлчдийн дунд хүрсэн бөгөөд энэ нь зүүн гарын хаан тулс ойрд монголчууд байсан юм. Дундад зууны Монголын эрдний нийслэл хар хором хот 140 жил оршин тогтносны 32 жилд нь Монголын эзэнт улсын нийслэл байлаа. Энэ хотын ширхэг чулуун хүртэл үн цэнийг агуулж эдүгүй үед хүрснийг эрдэмтэн судлаачид нэн илрүүлсээр байна. За хар хором хотын археологийн судалгаа бол энэ 2000-аад оны үеэс эхлээд одоо нэлээд шинэ шатнд бол өргөжсөн. За үүнийг Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн, за хожим археологийн хүрээлэн болсон. За энэ судалгааны байгууллага бол холбооны бүгдээр нутаг Герман улсын археологийн хүрээлэн Бонныг сургуультай хамтарч хотын хэд хэдэн түүхт бол маллан ажил явуулсан. За энэ дотроос хотын хойд хэсэгт 2006-аас 9 оны хооронд бол маллан хийсэн байгаа. За энд нэг тусдаа нэг барилгын үлдэгдэл бол одоо түүхийн хоёр өөр цаг үед холбогдох юм үлдэгдэл олцсон.
За тэгэд эндээс гарсан нэг сонирхолтой зүйл бол ханаа шаваасны хэсгүүд байсан байна. За тэр шаваасан дээр мөн одоо үл мэдэгдэх бичээсээр бичсэн энэ бичгийн жижиг хэтэрхий хэсгүүд бол алдсан. Тэгээд зарим судлаачд бол үзэхдээ энд бол анхандаа Христийн шашны нэг тахлын газар байсан бол та. Энэ бол тэр Сирийн Странгело бичгийн хэсэг байж магадгүй. Ийм байх хамгийн өндөр магадaltaй байна. За тэгээд хожим одоо Юан гүрний үед энэ одоо сүм юм уу энэ тахлын газрыг зориултыг өөрчлөөд Бурхны шашны хийд болгож ингэж зассан байна гэсэн ийм таамаглал байгаа. Дундгов аймгийн орон нутгийн музейд хадгалагдаж байгаа он цаг нь тодорхойгүй Христийн шашинтны хүрэл загал маань Монгол орноос олдоод байгаа энэ төрлийн олдврын нэгэн онцлог дурсгал юм аа. Ромын папаас хамгийн анх хар хойно руу илгээгдсэн хүмүүс бол Францисканууд юм. Яагаад заавал Францискануудыг явуулсан бэ гэвэл Ромд ихэнх христийн шашинтнуудад төвлөрч илгээлт хийгдэхгүй байсан учраас хол газар явуулсан нь нүүдэлчдийн нутаг байлаа. Тухайн үед команчуудын нутагаас цааш христийн шашин дэлгэрээгүй гэж үзэж байсан болохоор цааш нь илгээхээр шийдсэн байна. Энэ явуулсан элч бол Лано Карпини. Түүнийг Христтэй их адилхан царайтай хүн байсан гэдэг. Тэр гүйв хантай хам хилэн амархан олдсон байна. Тэдний ертөнцийг үзэхүүзэл нэг байсан болохоор өөр хоорондоо ойлголцсон гэж зарим судлаачид үздэг юм. Уильям де Рубрук бол Монгол дэлгээгсэн хоёр дахь Францискан бөгөөд монголчуудын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл үлдээжээ. (1242 оны 4-р сарын 16 бол 4-р папа Лано Карпинийг Монгол руу илгээсэн өдөр. Энэ байшинг 1870 онд Карпинид зориулж барьсан юм. Дэлхийн 2-р дайны үед нэлээдгүй сүйдэж 1949 онд сэргэн засварсан юм. Жерардо Дутория гэдэг хүн Гүйг хаанд папын илгээлтийг гардуулж байгаагаар энэ зургийг зуржээ. Монгол улс их Юан улсын үеэс эхлээд Бурхны шашныг хамгаалах шашин болгож эхэлсэн юм байдал харагдав. Ягаад гэвэл Ховлын хаан өөрийнхөө төрийн ордонд төвдийн лам Пагмалавыг залж төрийн улсын багш өргөмжлснөөс эхлээд Христийн шашны энэ одоо нийслэлийн урсгалын өөрийг оройл их багассан төв харагдав. За үүний дараа Монголын нөгөө эзэн тулсын задрал за монголчуудын дотоодын улс төрийн хагаралтай холбогдоод энэ шашны үйл ажиллагаа үндсэндээ Монголд үйл ажиллагаанд суларсан. Тэдний нүдэл үнэн эрэлд байлаа. Жогомхоо үннийг олж мэдэх гэсэн он удаан жил хийсэн хатуу ширүүн тэмцэл байлаа. Өвдөгс хүрсэнгүй, ирсээр, нүүсээр, эц төгсгөлгүй урт удаан аян одоо ч тал нутгийн дээгүүр хөвсөөр. Хожим Монголын тусгаар тогтнол алдагдаж манжин иргэшээлд орсон нь монголчуудын хувьд түүхэн гунигт цаг үе байлаа.
Энэ үед монголчууд манжийн зах хязгаар болж хувирсан ч тэдний дунд шашин дэлгэрүүлэх үйл ажиллагаа Христийн шашны зүгээс зогсоогүй байдаг. Тэгэхээр энийг маш олон тооны энэ Христийн шашны мишанерууд, за шашин сурталчлагч нар, дэлгэрүүлэгч нар ирж исэн тухай мэдээ баримтууд бол олон үлдэж хосорсон байдаг л да. За ялангуяа энэ 19-р зууны үед болж ирэхэд нөгөө Манжчин улс хүчин сулраад тэгээ Манжчин улсад одоо олон Европын эзэнт гүрнүүд ноёлох болсон цаг үеэс эхлээд Христийн шашныг түгээн сурталчлагын үйл ажиллагаа зөвхөн Манж гүрэн төдийгүй Монголд ч гэсэн нэлээд эрчимтэй явцсан байдаг. Тэгээ энэ дагуу хамгийн одоо бидний сайн мэдих олон тооны эрдэмтэн судлаачид явж исэн байдаг л да. Тэр бидний одоо Бозны байна, Рамстед байна, Антомастер гэх гэмтийн одоо хүмүүс бүтээлүүдийн мэд түүхэн бүтээлүүдийн мэддэг, угсаатны зүүн бүтээлүүдийн мэддэг. Эдгээрийн бас цаад гол зорилго бол Христийн шашнаас түгээн дэлгэрүүлэх юм хүмүүс байлаа шүү дээ. Шмидт гэдэг байна. Одоо судлаач Шмидт бол анхудаа Библийг монгол хэл дээр болгосон. 1990-ад оны сүүлээр судлаач доктор Ганбаатар Монголын нууц товчоог Библийн судартай зэрэгцүүлэн хийсэн ажиглалд хэмээх судалгааны өгүүлэл анхлан бичсэн нь ARIUN номын мөрөөр хийсэн үнний эрэл байлаа. Монголын нууц товчоог бичсэн нэр нь үл мэдгэтгэж тэр их бичгийн хүн бас их номтой, боловсралтай, их гэгэрсэн хүн байж олон зүйлийн мэдлэгтэй байсан. Түүний дотор одоо олон шашны тухай ойлголттой байсан учраас энэ монголчуудын нууц түүхийг бичгтээ ялангуяа их эзэн Чингис хааны ургийн бичгийг бичгтээ Библийн бичлэгийн хэлбэрийг ашиглаж түүнийг дуурайлгаж хийсэн болов гэсэн юм дүгнэлт хийхэд хүргэж байна. За тухайлбал Библи судрын шинэ гэрээний эхэнд Христийн шашныг үндэслэгч Есүс Христосын мэндэлсэн тухай дурдахдаа түүний одоо урагшлуулан 42 дахь үеийнх нь үг дээдсээс эхэлж тоочсон байдаг. За тэгвэл Монголын нууц төвчөнд Чингис хааны удам угсаа гарлыг тооцохдоо түүнээс урагш 25 үеийн үг дээдсээс наашлуулан тоочж тоолсон байна. Алунгоо их гэдэг ингээд бүртжон гоо марлаас эхлээд ингээд нааш нь тоочход. Тэгэхээр энэ бол бас бичлэгийн ойролцоо адилхан хэлбэр юм да. Хамгийн анхны илгээлтийн эзэд халимаг монголчуудын дунд 18 дугаар зууны дунд үед орж ирсэн. Тэд Моравын ахан дүүсийн нийгмлэг байсан бөгөөд энэ нийгмлэгийн шашин дэлгэрүүлэгч Исаак Яков Шмидт Библийг халимаг хэлд анх болгосон юм. Мөн Лондоны илгээлтийн нийгмлэг Бурайд Монголоос эхлээд монголчуудын дунд өөрийн үйл ажиллагааг явуулсан бөгөөд Библийг орчуулга, сургууль байгуулах зэрэг үйлчлэл явуулж байлаа. Үүнээс гадна Скандинавын илгээлтийн нийгмлэг үйл ажиллагаагаа нийслэл өргөөд явуулж байсан бөгөөд илгээлтийн эзэд Грета Нильсон, Герда Оллен нарын байгуулсан эмнэлэг 1924 оны хүртэл Монголд ажиллаж байлаа. Скандинавын нийгмлэгийн өөр нэгэн илгээлтийн эзэн бол Франц Аугуст Ларсен бөгөөд Британий гадаад Библийн нийгмлэгийн Монгол дахь төлөөлөгчөөр ажиллаж Японы Йокохамад Монгол Библийг хэвлүүлж байлаа. 20 дугаар зууны ихэнх үед тэрээр Монголын тусгаар тогтнолын асуудлаар улс төрийн түүхэн онцгой үүрэг гүйцэтгэсний учир Богд хаан түүнийг гүн цолоор шагнасан байдаг. Өнөөгийн Монгол улсын нийслэл Улаанбаатар хот. Эртний эзэнт гүрний агуу нийслэл хар хорин хотын адил. Өвөг дээдсийн хэн шүтдэг олон шашныг нэгэн дор орших боломж. Хүний
энэ шашин шүтэх эрхийг хуулиар хамгаалсан энэхүү төр төрхийг түүх мянган жилийн дараа эргэн сурвалжилж үнний зам болгон үлдээх бизээ.